За сайн бацхан уу. Крипто гайс уугийн 5 сарын 2-ны дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За энэ удаагийн дугаар бас нэлээд онцлогтой дугаар байгаа шүү. За учир нь гэх юм бол өнгөрсөн 24 цагийн дотор бас одоо коинуудтай холбоотой тийм ээ одоо биткойн, этериум, доож койн, вичейн, XRP, BNB, чейнлинк гэх мэт маш олон коинтой холбоотой мэдээллүүд бол өнгөрсөн 24 цагийн дотор бол гарсан байгаа. За энэ бүх мэдээллийг бас цаг алдахгүй хүрэх үүднээс бүгднгийн хүргэхээр шийдсэн. За тэгээд энэ дугаарыг маань цаг хугацаа нэлээд уртсан учраас би энэ дугаарыг хоёр хэсэг болгож 5 сарын 2-ны 1-т 2-т гэж гаргахаар болоо шийдсэн байгаа. За тэгээд коинуудаас гадна үргэлжлээд одоо санхүүгийн томоохон тоглогчдын тухай тийм ээ. За мөн одоо сонирхолох бас хөгжөлтэй мэдээллүүд гих мэтчлэн нэлээд урт болсон учраас энэ дугаар бол хоёр хэсэг болж хуваагдаж гарч байгаа шүү. Тийм болохоор та бүхэн бас анхааралтай суугаад аль алинийг нь үзээрэй. За мэдээжийн хэрэг бүгднгийн оруулахаар шийдсэн гэдэг нь бол дандаа чухал мэдээлэл гэж авч үтсэн учраас бүгднгийн оруулахаар шийдсэн байгаа учраас та бүхэн бас дуустлан сайхан үзээрэй гэж одоо хүсье. За тэгээ мэдээлэлд орё. За биткойн болон бусад альткойнуудын ханш бол харьцангуй хүндлэн чиглэлийн хөдөлгөөнд үргэлжилсээр байна. За ерөнхийдөө бол 2-4% дээшөд доошоос авалгаатай явсаар байна. За харин этериумын хувьд гэх юм бол өчигдөр all time high-аа шинжиж тогтоогоод одоо бага хэмжээний засвар хөдөлгөөн ороод явж байна. За доджкойны хувьд гэх юм бол 40 цент хүрээд мөн одоо 5 орчим хувийн өсөлтийг үзүүлээд эргээ засвар хөдөлгөөн ороод явж байна. За этериум болон доджкойны хувьд бол 7 хоногийн 35 орчим хувийн өсөлтийг үзүүлээд явж байна. За тэгээд биткойны доминансийн хувьд гэх юм бол 48.2% болж буурсан бол этериумын маркет доминанс 15.3% болж өссөн үзүүлтийг үзүүлээд байна. За мөн бас нэг сонирхолтой юм болсон нь юу вэ гэх юм бол биткойн дээр одоо өнгөрсөн 24 цагт 2 тэрбум доллартай тэнцвэрс биткойн одоо данснаас дансны хооронд бол шилжилт хөдөлгөөн хийгдсэн байгаа. За энэ бол мэдээжийн хэрэг маш том дүнтэй учраас маркетэд бас одоо яах бол хаана арилжаалагдах гэж байгаа бол гих мэдчлэн бас тодорхой хэмжээнд бас хайцыг бол төрүүлээд байгаа. За энэ шилжилт хөдөлгөөн бол нэг данснаас хоёр өөр данс руу бол шилжсэн юм байна лээ. За эхний данс руу бол 900 биткойн шилжсэн. А хоёр дахь данс руу бол 40,000 биткойн шилжсэн гэсэн мэдээлэл байна. За тэгээд энэ шилжүүлж байгаа аккаунтын хувьд гэх юм бол маш залуу аккаунт байгаа нь маш сонирхолтой байгаа. За энэ аккаунт бол 2-р сарын 27-ны өдөр энэ оны 2 сарын 27-ны өдөр үүссэн бөгөөд үүссэн даруйда одоо биткойн эзэмшигчдийн жагсаалтын 16 дээр гарч ирсэн ийм том аккаунт одоо үүсч гарч ирсэн байна. За тэгээ мэдээж ирэг аккаунт эзэмшигчдийн нэр ус бол тодорхойгүй. За урд нь ямар нэгэн байдлаар том том гүйлгээ хийжсэн түүх байхгүй. А ямар нэгэн компани одоо санхүүгийн фермүүдтэй холбоо байхгүй. Тийм аккаунтууд гэдэг нь маш сонирхол татаад байна. За энийг бол би зөвхөн хувийн зүгээс таамаглахдаа манай төрүүчийн дугаараар төрүүчийн дугаараар бас ярьж исэн биткойн шаркууд нийлээд одоо бараг 1200-аад шарк нийлээд маш том хэмжээний биткойн одоо хадгаламжийг үүсгээ тэрийг одоо 1-3 сарын дотор арилжаалж гин гэсэн нэг мэдээлэл бол явсан байгаа. Мөн тэрнтэй адилхан одоо дунд хэмжээний маш олон шаркуудын нийлж байгуулсан аккаунт болов уу гэж зөвхөн хувьдаа бол бодож байна. За тэгээ мөн этериумтай холбоотой мэдээлэл гарсан байгаа. За этериумын өчигдрийн all time high тогтоосон энэ 7 хоног үзүүлээд байгаа энэ гайхамшигтай амжилтыг бол этериумын 2.0 буюу одоо ETH 2.0 testnet release хийгдсэнтэй холбоотой. За тэгээ 30,000-ын босго дээр ирлээ гэсэн нэг юм мэдээлэл бол бас явж байна. За энэ мэдээллийн их сурвалж бол энэ sentiment гэдэг одоо Twitter хуудас юм байна лээ. За тэгээ энэ хуудасны мэдээлж байгаагаар бол одоо тестнет бол амжилттай релиз хийгдээд явж байгаа. Гэхдээ маш олон одоо засах, залруулах тийм ээ бүрэн ажиллагааг нь хангах тиймэрхүү үйл ажиллагаанууд бол хийгдээд явж байна гэсэн мэдээллийг өгсөн байна. За би энэ sentiment гэдэг аккаунтыг бол сайн мэдхгүй аккаунт байна лээ. За тэгээд энийг би бас баталгаажуулж trends.get дээрээс бол бас харсан байгаа. За энд хэлснээр бол тестнет бол релиз хийгдээд хоёр демо аккаунтн дээр туршилт хийгдэж исэн болов уу одоо лайв болоод 7 одоо real time аккаунтн дээр туршилт хийгдэж эхэллээ гэсэн мэдээллийг бол өгсөн байна. За тэгээ үргэлжлүүлээд Elon Musk болон Dogecoin-ийн өсөлттэй холбоотой мэдээлэл байна. За Elon Musk бол 4 сарын 28-ны өдөр Saturday night
лайв шоуг бол хөтлөхөр болсон гэдгийг бол мэдгдсэн байгаа. 7 хоногийн дараачийн эх 7 хоногийн хагасаа өдөр болох энэ шоу байгаа. За тэгээ үүнтэй холбоотой Doge coin-ийн үнэ бол тодорхой хэмжээгээр өссөн, тогтвортой ер нь өсөх үзүүлэлтийг гаргаад явж байгаа. За мөн дээрэс нь одоо SpaceX-ийн сансарлуу одоо олон улсын сансрын станц руу ниссэн сансрын хөлөг бол яг одоо энэ цаг үед буцаж одоо газардж байгаа ийм үйл явдал бас тохиож байна. За энэ мэдчлэн үйл явдлуудаас болоод одоо Doge coin бол нэлээд өссөн үзүүлэлтийг үзүүлээд байна. За өчигдрийн өсөлтийн хувьд гэх юм бол бас нэгэн твитийг бол Elon Musk тавьсан байгаа. Тэрээр юу гэсэн бэ гэхэлэр зэрэг ямар нэгэн санаа өгөөч ээ, би одоо энэ эрх хагасааны шоунд ордоо юу ярих вэ гэсэн ийм мэдээллийг гаргаа. За энэ дээр бол маш олон дагагчд нь бол санаа оноогоо хилээд явсан байгаа. За энэ дээр бас нэг Chris гэж аккаунтнаас бол Doge coin-и талаар бол ярихгүй удаа гэсэн мэдээж тэглэхгүй яах вэ гэсэн хариултыг Elon Musk бол өгсөн байгаа. За тэгээ энэ ч утгаараа бол Doge coin-ийн үнэ бол харьцангуй огцом өсөлтийг үзүүлээд яваад байгаа. За тэгээ мөн одоо өчигдрийн дугаараараас хэлжсэн BNB бол NFT орчин бол бүрдүүлж байгаа. Binance дээр бол NFT орчин бүрднэ гэсэн мэдээллийг бол өчигдөр гаргасан байгаа. За үүнтэй холбоотой Binance ахин all time high-а бас шинжилж тогтоосон үзүүлэлт харагдаж байна. За тэгээд Binance coin-ийн хувьд гэх юм бол өчигдөр $645 хүрээд одоо эргээд нэг 613 хавцаад бага хэмжээний засвар хөдөлгөөн ороод үргэлжилж байна. За мөн Binance компани бол энтгэхт болж байгаа цар тахалтай холбоотой байна. Гамшигт зориулаад одоо 1000 хүчил төрөгчийн боллооныг бол бэлгэлэхээр хандиулахаар болоод явж байгаа юм байна. За Binance-ийн захирал СЗ-ийн мэдгдснээр болохоор зэрэг бид нэр Азийн орнуудад байгаа одоо бэлэн байгаа боллоонуудыг бүгднийг хамсан боловч 175 боллоон л одоо бэлэн байгаа юм байна. Үргэлжлүүлээ цаашаага 1000-ыг бол одоо бэлдэж энтгэхт одоо хандиулах зорилготой ажиллаж байна гэсэн мэдээллийг бол өөрийн Twitter хуудасаараа дамжуулж өгсөн байна. За тэгээ XRP-тэй холбоотой бас нэг сонирхолтой хоёрч мэдээлэл гарсан байгаа. За энэ нь бол өчигдөр XRP-ийн үн бол 4% бол унсан нь XRP-гээс гаргасан одоо 1.6 тэрбум доллартай тэнцвэрхүүц XRP токен зах зээл дээр гарч ирсэнтэй холбоотой ингэж үн унсан гэсэн мэдээллийг бол гаргасан байна. За энэ XRP бол өөрийн аккаунтнаас 90 сарын хугацаанд XRP coin-ийн үнийг тогтвортой байлгах журмаар сар болгон бас тодорхой хэмжээний XRP-г release хийдэг, буцааж авдаг иймэрхүү одоо системтэй ажилддаг юм байна лээ. За өчигдрийн хувьд гэх юм бол маш их хэмжээний XRP гаргаж ирж маркет дээр тавьсан, үнэ тодорхой хэмжээнд нөлөөлсөн гэсэн мэдээлэл бол явж байна. За тэгээд энэ whale alert гэдэг Twitter account Twitter мэдээлэл бол гардаг байгаа. За энэ дээр үзүүлж байгаагаар одоо 500 сая XRP буюу одоо 795 сая доллар, за 400 сая XRP буюу 632, за тэгээд дараа нь дахиад 100 сая XRP буюу 158 сая. За ингээд нийлээд 1.6 сая орчим доллартай тэнцэхүүц XRP бол энэ Rippling escrow account-наас бол шилжиж гарч ирсэн байна. За энийг бол үнэнд нөлөөсөн гэж бол харж байна. За дээрэс нь өчигдөр XRP-ийн SEC-тэй бас нэгэн шүүх хурал бол болсон байгаа. Энэ бол одоо олон нийтэд ил тод болж байгаа. Хүссэн хүн нь одоо энэ дугаарууд руу холбогдоод тусгай кодыг оруулаад тэгээд энэ одоо үйл явдлыг бол сонсч болдог тийм шүүх хурал бол болсон байгаа. За гисэн хідэж шүүх хурлын утга бол шал ондоо байсан юм байна лээ. За XRP-ийн одоо дэмжигчид XRP холдрууд бол нэг нэгэндээ энэ мэдээллийг дамжуулаад аль болох олон хүн сонсё. Тэгэх юм бол бас тэр чинээгээрээ энэ дээр бол SEC-ийн зүгээс бас нааштай хариу гарах одоо магадлалтай гэсэн үүднээс одоо энэ мэдээллийг бол тараагаад маш их хүн бол сонссон юм байна лээ. За энэ дээр мэдэгдэж байгаагаар бол өчигдөр 40,000 хүн бол энийг лайв сонссон байгаа. За тэгээ дараачийн SEC-ийн шүүх хурлыг бол 100,000-уулаа сонсцгоон шүү гэсэн мэдээллийг бол бас өгсөн байна. За тэгээ шүүх хурлын гол утга нь бол ер нь бол болж байгаа үндсэн маргаанаас шал ондоо утгатай маргаан бол болсон юм байна лээ. Манай төрүүчийн одоо 2-3 хоногийн өмнөх дугаараар би бас ярьж исэн. Одоо SEC-ийн зүгээс XRP-ийн зарим нэг одоо мэдээлэлд хүрэх хэсгийг нь одоо эрхийг нь төр зур төдгөлзүүлж өгөөч ээ гэсэн хүсэлтийг бол шүүхт гаргасан байсан. За тэгээд SEC-ийн зүгээс одоо бусад улс орнуудын тийм ээ одоо санхүүгийн зохицуулах хороо гэдэг юм уу да тухайн тэр байгууллагууд руу холбогдоод XRP-тэй холбоотой ажилладаг компаниудын одоо
тайланг авья гэсэн мэдээллийг бол гэсэн хүсэлтийг бол тавьсан байна лээ. За энийг нь бол XRP-ийн зүгээс энэ бол буруу одоо ийм одоо ирэх одоо SEC-д бол байхгүй гэдэг утгаар бол маргаан үсээ. За тэр талаар бол хурал болсон юм байна лээ. За тэрнээс биш SEC XRP-ийн хоорондох маргаан бол шийдэгдэж дуусах бол болоогүй дор хаяж 2-оос 3 сарын асуудал байгаа гэдэг талаас нь бол тайлбарлаж хэлсэн байна.